Los Angeles. За Los Angeles хотод хотлын грифт гээд толгойд ирнэ. Манайха лайсан дээр гарч ирчихээд Los Angeles-ийг харж байна. Урагшаа downtown болсон. Downtown гэж байна. Талбай хэмжээ нь мангар маш том. Тэгээ ерөөс энэ тэнгүүт нэг талдыгур тараага хийсэн шагааш гэл юм байна. Замын машин ихтэй. Замын төгжрэл машин ихтэй. Энэ чухалгаараа замын төгжрэл болон трафик ихтэй. Мөн өөр онцлог юу? Газар зүйн байрлалын онцлог юу? Газар зүйн байрлал жоох ургамлын хувьд бол юм цөл маркийн тиймэрхүү тэнд бас нэг жоохон даун таун хөө юм байна. Мантай тэгээ олон юм нэг сайхан байна. Тэр гол юм бичлэг хийж байгаа нь гол шалтгаан дээр шүү дээ. Алдарт Hollywood сайн. За тэр нь Hollywood гэдэг. Тэгэхээр энэ нь харагдаж байна. Эндээс. За нэг бичлэг хийгээд авчих юм байхгүй юм дөө. Үзэж чадах юм байхгүй. Гэггүй бат. Дэмьё оттай гэж.